Үзэгч та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Бизнес боломж нэвтрүүлэг маань үндэсний хувцас үйлдвэрлэгч G брендийг та бүхэндээ танилцуулах гэж байна. Ингээд хамтдаа G брендийг үүсгэн байгуулагч Жүгдэр Дуламтай уулзаж үйл ажиллагааныхаа талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авцгаая. За, өдрийн мэндийг хүргэе. Та телевизээ үзэн суугаа үзэгчдэдтэй те өөрийн үүсгэн байгуулсан брендийнхээ талаар дэлгэрэнгүй мэдээллийг хүргээж. За, сайн байна уу? Манайхыг зорио ирсэн та бүхэнд маш их баярлалаа. За, үндэсний хувцсны үйлдвэрлэгч G брэнд маань 2020 оноос одоо өдийг хүртэл тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. Манайх чинь бүх насны хүмүүс зориулсан үндэсний хувцсны цогц үйлчилгээг санал болгодгороо ер нь бол бусад брэндүүдээс давуу талтай. Одоо ирээд дээлээ авна, малгайгаа авна, гутлаа авна гээл бүх хувцас өмсөөл тэгээ хүмүүс чинь сар шиндээ явлаа, наадамдаа явлаа, 20 найрандаа явлаа гэж гараа явдаг. Олон газраар цаг алдаж явах шаардлагагүйгээр нэг газар ирээд үндснийхээ бүх төрлийн хувцсыг ич бүрэн цогцоор нь худалдаж авна гэдэг бол Улаанбаатар хотод амьдарч байгаа иргэдийн хувьд бол маш том давуу тал болох нэ. За, түүгээр зогсохгүй хөдөө орон нутгийн хэрэглэгчид маань бас зорж ирээд өөрийн хайж байгаа чанартай гоёмсог тэр баярын гоёлуудаас худалдаж авах бүрэн боломжтой. Ер нь бол үндэсний хувцсыг яг нөгөө баяр ёслол гэхгүй манайх ч одоо жилийн яг бүх улирлуудад зориулаад бүтээгдэхүүнүүдээ гаргадаг. Тэгээд маш олон өнгөний сонголтыг манайх дээрээс ер нь бол харж болно. Мөн бас материалын хувьд маш олон тийм эко материалуудыг бид нар аль болох үйлчлүүлэгчтэй санал болгохыг зорьдог. Тэгээд та нар маань ер нь бол зорж ирэх юм бол маш олон төрлийн өнгөний сонголт, мөн тэгээд эко материалуудыг манайхаас худалдаа авах их боломж байгаа шүү гэж хэлмээр байна. Өөр бүтээгдэхүүнийхээ одоо бусад тэ ижил төрлийн бараа бүтээгдэхүүнээс ялгагдах онцлогийн тухай дэлээж тэ. Жишээлбэл, одоо миний өмссөн байгаа дээлний хувьд гэх юм бол хөр хорхойн торгоор хийгдсэн, бид маш их тухтай. Түүнээс гадна тэ хийц болон эсгүүр өмсгөлийн хувьд хүртэл юм маш гоё мэдрэмжийг төрүүлж байна. Тэгэхээр энэ тал дээр илүү дэлгэрүүлвэл. Ер нь бол манайх яг уламжилт, яг нөгөө өвөө тээж бүтээгдэхүүнүүдээ ер нь бол гаргадаг. Одоо өөрөө ч өмссөн дээл бол 80% хөр орхон торго, дав утас хоёрын холимог торго байгаа. Тэгээд хуучны нэршил заншлаар нь болох юм бол одоо нөгөө ард түмэн маань мэддэг нэршил нь хуучны 92-ын торго гэж яригддаг. Хэн тэгээд яг тэр үеийн гоё мэдрэмжийг яг энэ дээлийг өмслөөр нь бол авдаг торго. Яг тийм дээлийг бол өөрчн өмсгсөн байна. Миний хувьд болохоор өмссөн дээл маань болохоор 100% хөр орхон торго. Тэгэхээр 100% эко торго гэсэн үг. Яг хөр орхон шүлсээр нэхэж бүтээсэн торго гэсэн үг байна. Тэгэхээр хөр хорхой торгон дээлний хувьд гэх юм бол нэгдүгээр маш хөнгөн, за дээрэс нь маш тухтай, за нэмгэн тэгсэр нэг чанартай, идэлгээ удаантай гэж бас ойлгож болох юм, тийм ээ. Тий, ер нь бол материалын хувьд арай үн цэнтэй хөр орхон торго, үлдэн хуар, хилэн хуар гэх материалууд маань ер нь бол тийм байна. За, Жүгдэртлэн мэгчтэй баярлалаа. Үргэлжлүүлээд G брендийн нэрийн дэлгүүр дээр худалдаалагдаж байгаа бусад өнгө загварын дээлнүүдтэй танилцгаая. За, үзэгч та бүхэндээ G Fashion дээр зарагдаж байгаа эрэгтэй дээлнүүдийг танилцуулж байна. За, эрэгтэй дээлнүүдийн маань хувьд гэх юм бол 5 болон 3 хэмжээртэй. За, үүнээс гадна материалын хувьд гэх юм бол 100% хөвөн даван болон тааран материалтай. За, энэ жил бол эрчүүдтэй зориулаад шинээр 70% кашмир болон 30% хөвөн даван орцтой кашмир материалтай дээлнүүдээ бас танилцуулж худалдаанд гаргасан байна. За, G брендийн эмэгтэй дээлнүүд гэх юм бол 100% хүр хорхой болон 80% хүр хорхой. За, үүнээс гадна даван торгон хуцаар хийгдсэн ийм дээлнүүд худалдаанд гарч байгаа. За, бидний ард харагдж байгаа G брендийн одоо олонд танигдсан загвар бол одоо хүрээ загварын дээлнүүд байна. За, хүрээ загварын дээлнүүд маань гэх юм бол наран буюу өргөн дэргүүр хормойтой, өмсгөлийн хувьд бол ийм сул өмсгөлтэй гэдгээрээ давуу талтай. За, тэгээд биед маш тухтай гэдгээр бас давуу талтай байгаа. Үүнээс гадна дээлнүүд маань өнгөний бол маш өргөн сонголттойгоор худалдаанд гарсан байна. За, мөн захиалгаар болон бэлэн худалдаалагдж байгаа учраас та бүхэн маань G брендийн нэрийн дэлгүүрийг зорж ирээд эдгээр гоё өмсөг дээлнүүдээс сонголтоо хийгээрэй. За, үзэгч та бүхэн маань G брендийг сонгон өөртөө таалагдсан Монгол үндэсний хувцас иж бүрэн цогцоор нь худалдаж авах бүрэн боломжтой юм. Эрэгтэй болон эмэгтэй, хүүхдийн бүх төрлийн үндэсний хувцас G брэнд дээр худалдаалагдаж байна. Одоо та бүхэндээ хаягийг дуулгая. Түн мал худалдааны төвийн 3 давхарт G брэнд байрлаж байна. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг доорх заар холбогдож аваарай.